Эзекиэл 46 дугаар бүлэг. Эзэн бурхан ийхүү айлдж байна. Дотоод хашааны зүүн зүг рүү харсан дааман хаалга нь ажлын 6 өдөрт хаалттай байх ёстой. Харин тэр нь амралтын өдөр болон шин сарын баярын өдөр нээлттэй байх ёстой. Ноён он гад нас дааман хаалганы үүдний танхимаар орж дааман хаалганы багны дэрэг зогсох ёстой. Дараа нь тахилч нар түүний шатаал тахил болон эвийн тахилуудыг нь хангаад тэр дааман хаалганы босгон дээр мөргөөд гарах ёстой. Харин дааман хаалга нь үдэш хүртэл хаагдах ёсгүй. Нутгийн ард олонч бас амралтын өдрүүдэд болон шин сарын баяруудаар мөнөөх дааман хаалганы үүдэнд эзний өмнө мөргөх ёстой. Амралтын өдрөөр ноёны эзэн дөргөх шатаал тахил нь өө сэвгүй 6 хурга ба өө сэвгүй 1 хуц байх болоо. Эдэн өргөл нь хуцанд 1 эфа бөгөөд хурагтай хамт өргөх эдэн өргөл нь түүний өгөх чадлын хэрээр байх ба 1 эфат 1 хинтос байх болоо. Шин сарын баярын өдөрт өө сэвгүй залуу бух бас өө сэвгүй 6 хурга ба 1 хуцыг өргөх ёстой. 1 бухтай хамт 1 эфаг, 1 хуцтай хамт 1 эфаг, хоргонуудтай хамт өгч чадлынхаа хэрээр тэр эдэн өргөлийг хангах ёстой бөгөөд 1 эфад 1 хин тос байх болоо. Ноён орохдоо даам хаалганы үүдний танхимаар явж гарахтаа тэрэл замаар явах ёстой. Гэвч нутгийн ард олон товолсон баярууд дээр эзний өмнө эрэхтэй хойд даам хаалгаар дамжин мөргөл үүлдэхээр ирэх чинь өмнөд дааман хаалгаар гарч явах ёстой. Өмнөд дааман хаалгаар орж ирэх чинь хойд дааман хаалгаар гарч явах ёстой. Орж ирсэн дааман хаалгаараа хинч буцаж гарч болохгүй. Харин чигээрээ явсаар гарах ёстой. Тэднийг орж ирэхэд ноён тэдний дунд орж, тэднийг гарах үед тэр гарах ёстой. Баяр наадам болон тавлсан баярууд дээр хийдэн өргөлнө. 1 бухтай хамт 1 эфа, 1 хуцтай хамт 1 эфа ба. Хургануудтай хамт өгч чадлынхаа хэрээр байх ёстой бөгөөд 1 эфад 1 хин тос байх болоо. Ноён сайн дурын өргөл болох шатаал тахилыг эсвэл эвийн тахилыг эзэнд сайн дурын өргөл болгон хангах үед түүний төлөө зүүн тийш харсан дааман хаалгыг нээн. Амралтын өдөрт үйлдэдгэн адил тэр өөрийн шатаал тахил болон эвийн тахилыг өргөнө. Дараа нь тэр гарч явж түүний гарч явсны дараа дааман хаалга нь хаагдах ёстой. Та нар өдөр бүр эзэнд шатаал тахил зориулан өө сэвгүй 1 настай хургийг бэлтгэх ёстой. Өглөө бүр та нар үүнийг бэлтгэх ёстой. Мөн үүний хамт та нар өглөө бүр эдэн өргөл болох эфагийн 6:1 сайн гурлыг чийглэхийн тулд хийний 3:1 тостой хамт бэлтгэ. Эзэнд өргөх эдэн өргөл нь мөнхөд үргэлжлэх тогтоол юм. Ийхүү баянган шатаал тахил зориулан өглөө бүр тед хурга, эдэн өргөл ба тосыг бэлтгэх ёстой. Эзэн бурхан ийхүү айлджээ. Хэрв ноён өөрийн өвөө сүвгүүдийнхээ аль нэгэнд нь бэлэг өгвөл тэр нь өвгүүдийн юм болох ёстой. Энэ нь өвийн дагуу тэдний эзэмшил болно. Харин хэрв тэр өөрийн өвөөс зарц нарынхаа нэгэнд бэлэг өгвөл тэр нь эрэх чөлөөлөлтийн жил хүртэл түүнийх байх болно. Дараа нь тэр зүйл ноёнд буцаагдах болоо. Түүний өвн зөвхөн түүний өвгүүдийнх бөгөөд тэдэнд харьяалагдах ёстой. Ноён нь ард түмнийг эзэмшлээс нь хөөн гаргаж тэдний өвөөс авч болохгүй. Тэр хөвгүүддээ өөрөө эзэмшлээсэн өвийг өгөх ёстой. Ингэснээр миний ард түмнээс хэнэнч өөрийн эзэмшлээсэн тараагдахгүй юм хэмээх түн гэв. Дараа нь тэр намайг дааман хаалганы хажуу дах үүтэр оруулан хойшо харсан тахилч нар зориулагдсан ариун танхимуудад авчирв. Харагтв. Баруун талын хамгийн цаацахад нэгэн газар байв. Тэр надад "Энэ бол тахилч нарын гмийн төлөөх тахил, нүглийн төлөөх тахилыг чанаж, эдэн өргөлийг жигнэх газар юм. Энэ нь тэд эдгэрийг гаднах хашаанд авчирснаараа ард олонд ариун байдлыг дамжуулахгүй тулд юм." Дараа нь тэр намайг гаднах хашаанд авчирч, хашааны дөрвөн булангаар тойруулан явуулав. Харагтун, хашааны булан бүрд жижиг хашаа байв. Хашааны дөрвөн буланд урт нь 40 дохой, өргөн нь 30 дохой битүү хашаа байсан бөгөөд булангууд дах энэ дөрвөн адил хэмжээтэй байв. Тэдгээрийн дотор эргэн тойронд
дөрвөлнгэн чулуун эгнээ хүрээлж, хүрээлсэн эгнээнүүдийн дор чанах гатрууд хийгдсэн байна. Дараа нь тэр надад эдгээр нь өргөөний үйлчлэгчд ард олны тахилуудыг чандаг газрууд юм гэв.